자, ер нь бол энэ хуулийг дэмжиж байгаа. Учир нь нэгдүгээрт энэ хууль бол одоо санхүүгийн шинэ хэрэгслээс болж гарах тийм залилан эхлэх явдал, иргэдийн хохирлоос одоо тодорхой хэмжээгээр сэргийлэхэд чиглэх ач холбогдолтой гэж үзэж байгаа. Тэгээд нэг хід хідэн санал болоо асуултуудаа нэмэлтийн минутаа авчий гэж бодож байна. За, хуулийн төсөлд виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэх компаниудын зар сурталчилгааны хүрээ, хязгаар, зарчмыг тусгаагүй байна. Тэгэхээр одоо яг ийм цахим санхүүгийн хэрэгслийн салбар бол одоо тийм нэлээ нарийн мэдлэг боловсролтой тийм тоглогчдын талбар байдаг. Тэгээд зарим тохиолдолд одоо иргэдийн одоо мэдлэг мэдээлэлгүй байгаасаа болж одоо хохирох мөн одоо маш их хэмжээний ашиг хэмжээний гинти орлого амсан зар сурталчилгаанд автаж хууртахаас сэргийлсэн тийм зохицуултуудыг бид нар оруулж өгөх шаардлагатай гэж бодож байна. Хуулийн төслийн 8-ын 1-т бол энэ чиглэлийн зүйлүүдийг оруулж өгөх шаардлагатай гэж харж байна. За, хоёрдугаарт болохоор ер нь виртуал хөрөнгөөр бараа ажил үйлчлэхний төлбөр хийхийг зөвшөөрөх хэсгийг яг одоо бид нар зөвшөөрөх үгүй юу гэдгийг бас нэг бодолцмоор байгаамаа. 21 оны 1 сарын 1-ээс Оросын холбооны улсад одоо закон о цифровых финансовых активах гэдэг одоо виртуал хөрөнгөөр бараа ажил үйлчлэхний төлбөр хийх тухай одоо хуульд энэ виртуал хөрөнгөөр төлбөр хийхийг нь бол хоригдсан байгаа даа. Тэгэхээр энэ нь бол нэг талаар бол одоо бодит эдийн засгаа бас энэ виртуал эдийн засгаас тодорхой хэмжээнд хязгаарлалж өгч байгаа. Тэгээд мэдээж одоо энтэй холбогдох эрсдлээс одоо сэргийлж байгаа гэсэн үгтэй. Тэгэхээр бид нар ерөнхийдөө яг одоо энэ виртуал хөрөнгөөр бараа ажил үйлчлэхний төлбөр тооцоо яг шууд ингээд хийхийг зөвшөөрөх юм уугүй юу гэдгийг бодлогын хувьд одоо бодолцох шаардлагатай гэж үзэж байгаа. За, түрүү энэ гишүүд бас энэ нэр томьёотой асуудал яриад байна. Одоо FATF-ийн баримтчгт Virtual Asset Service Provider гэсэн гэснийг одоо хуулийн төсөлд виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгч гэж орчуулж оруулсан гэж би ойлгож байна. Гэхдээ иргэний хуулинд одоо эдийн бус баялаг гэж заасан байдаг. Санхүүгийн хуулинд бол бит бус хөрөнгө гэсэн тийм нэр томьёо байдаг. Тэгэхээр энэ хоёр нэр томьёотой виртуал хөрөнгө гэдэг маань одоо уялдах ёстой. Тэгэхээр хэрхэн уялдаж байгаа вэ гэдэг асуулт гарч ирж байна. За, мөн одоо хуулийн төслийн 6-гийн 1-т виртуал хөрөнгийн үйлчлэгийн 5 төрлийн үйлчлэгийг хамаарнаа гэд 6-гийн 1-ийн 4-т виртуал хөрөнгө түүнд хамаарах хэрэгслийг хадгалах, удирдах гэж оруулсан байгаа дээ. Иргэний хувьд одоо өмчийг эзэмших, ашиглах, захиран зарцуулах гэдэг нэр томьёо хэрэглэгдсэн байдаг. Тэгэхээр виртуал хөрөнгийг удирдах гэдэг нь иргэний хуулийн одоо нөө захиран зарцуулах гэдэг ойлголт та За, баасан дөрвөн дараа харъя. Энд дөрв. За, ундрын гишүүний асуултанд хариулъя. Баасан дөрвч. За, ундрын гишүүнтэй бол санал нэг байна. Яг энэ төрлийн үйлчлэгийг үзүүлж байгаа ер нь олон улс төр залилан мэхлэгтэй холбоотой янз бүрийн асуултууд гардыг байли. Энэ өөрөө яг өндөр технологи гэдэг учраас жишээ нь тухайн тэр виртуалын нэг хөрөнгийн үнэлгээ нь борлогдож явах явцуд бол хэвийн ажилтдаг. За, өндөр үнэлгдээд ирэхээр яг буцаагаад нөгөө эзэмшигч маань нөгөө тухайн виртуал хөрөнгө борлуулах гэх нөгөө технологи нь яг нөгөө зарх үед нь зогсцдог гэх мэт ингээд ян зүрийн төрлийн тэр иргэдийг хохирох тийм явдлуудад гардыг байли. Тэгэхээр яг энэ төрлийн одоо эрсдлээс болгоомжлогчдоос манай хуулийн зөвлөлтөөр тодорхой зөвлөлтүүдийг хийсэн байгаа. За, хүрээ хязгаарын хувьд бол хүрээ хязгаарыг тодорхой заагаагүй байна гэсэн ундран гişи асуулын 8 дугаар зүйлтэй холбоотойгоор виртуал хөрөнгө үйлчилгээ үүрэгтэй холбоотойгоор. За, манай энэ хуулийн төслийн хүрээ хязгаар маань өөрөө энэ 6 дугаар зүйлээр тодорхойлогдож байгаа. Өөрөөр хэлбэл энэ 6 дугаар зүйл дээр заасан 5 төрлийн үйлчлэгээ үзүүлэх эрх авахтай холбоотойгоор ерөөсөө энэ 5 төрлийг хүрээ хязгаар нь байна шүү. Үүнээс өөр виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэхгүй шүү гэдгийг бол тодорхой зааж өгсөн байгаа маа. Мөн виртуал хөрөнгө альваа хувьд итгэхэд нь бол хувьцаанд хөрвүүлэхгүйг хоригдсан байгаа. За, иргэний үйлдэлтэй бол уялдсан гэж үзэж байгаа. Тухайлбал энэ дээр бол бид бол виртуал хөрөнгийг бол эдийн бус хөрөнгө гэж тодорхойлж өгсөн байгаа маа. Тэгэхээр энэ харилцаа маань өөрөө иргэний үйлдэлтэйгээ бол нийцэж байгаа, уялдаж өгсөн гэж мөн хэлж өгч байгаа маа. Хэлж ойлгож болно. За, хурлын дараа зөвшөөрөл Монгол банкнаас үйлдэлтэй асуулт. За, ихтэй он төтөр хэлэгч нэмэт хариулцгаа.
Ундрам гишүүний асуудал нэмж тодруулах энэ виртуал хөрөнгөөр төлбөр тооцоо гүйцэтгэх боломжтой мөн олон улсын жижиг хандлага амар байгаа чиглэлээр асууж байгаа шиг байна. Одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа төв банкны тухай хууль, төлбөр тооцоо үндэсний мөнгөн тэмдэгтээр гүйцэтгэх тухай хууль болон одоо бусад Монгол банкнаас гаргасан төлбөр тооцоог зохицуулж байгаа журмын хүрээнд бол виртуал хөрөнгө бол төлбөрийн хэрэгсэл бол биш. Зарим нэгэн хүмүүс бол энэ дээр Монгол банкнаас одоо зөвшөөрөлтэй цахим мөнгөтэй бол андуураад байх шиг байна. Цахим мөнгө бол Монгол улсын мөнгөн тэмдэг төрхтэй адил үндэс нь бүхий Монгол банкнаас зөвшөөрөлтэй бэлэн бос төлбөрийн хэрэгслийг бол цахим мөнгө гэж нэрлэдэг. Виртуал хөрөнгө гэдэг нь бол энэс харьцангуй өөр ойлголтоо. Виртуал хөрөнгийг төлбөр тооцоонд хүлэн зөвшөөрсөн орн бол дэлхийд ганцхан байгаа. Сальвадор улс, дэлхийн бусад бүх орн бол виртуал хөрөнгийг аль бизнесийн төлбөр тооцоонд бол хүлэн зөвшөөрөхгүй байгаа. Монгол улс ч гэсэн энийг зөвшөөрөхгүй. За, ойлгомжтой хариуллаа. Жамийн хорлоогийн Сүхбаатар гүшүүн асуулт.